Ингээд ээлжид нэгэн арслантай алан хидамтай Азгаа хөдлөсөн гоё түүх маань орж ирж байна. За ихэнх сонсогч нар их түгээмэл асуудаг асуулт хариултанд хэдүүлээ эхлээд хариулаад явчихъя. За арслангууд юу иддэг вэ гэж байна. За арслан бол махчин амтан, голчлон гөрөөс таг одос үхэр зэрэг том олзоор одоо хооллож бяр тэнхээ одоо хүч чадал суудаг. За тэгээд хэрв том оолз энэ төр олдохгүй ховор ган гачиг нүүдэл энтертэй таарахгүй байх юм бол одоо жижиг сажиг мэрэгч шувуу гэх мэт одоо амтыг идэж бас голоо зогоодог амтан байгаа. За арслангууд хэрхэн ан хийдэг вэ гэж их асуудаг. За арслангууд олзоо агнахтаа нуугдмал байдлаар нэлээд сайн дөхөж очоод багийн одоо ажиллагаагаар тухайн олзоо одоо хөөж гүйцэх ядраах сулдаах барьж аваад одоо ингээд хідүүлээ нийлж одоо бие биендээ урам өгч одоо ингэж амтныг барьж иддэг ийм айхтар багийн системээр тоглолт хийдэг ийм амтан байгаа. За ерөнхийдөө бол отолт хийж бол амттыг бол барьдаг. Тэгээ заримдаа отоод амжилтгүй болох юм бол гүйцэд төрүүлэх, өртөөлн хөөх гэх мэтийн одоо аргуудыг бол хэрэгэлдэг байгаа. За арслангууд ер нь хэр хурдан гүйдэг вэ гэж хүмүүс суугаад байдаг. За арслангууд нэг ойролцоогоор 50 км цаг хүртэл бол хурдалж чаддаг гэж байгаа юм. Тэгээ ерөнхийдөө ингээ хараад байхаар арслан маань бас айхтар хурдан хөлтөө, хөнгөн хөлтөөч гэж ярьдаг тийм амьтдыг бол хөөж өөрсдийнхөө хүчийг бол бардаггүй. Огцом одоо гинтийн довтлогоонуудыг отооноос үйлдэж одоо том өхрүүдийг бол барьж авч унгаадаг юм байгаа. Харин тэр хурдан хөлтөө одоо гөрөөс зэрлэг одоо тиймэрхүү амьтдыг болохоор нөгөө нэг үчимбэр, ирвис, леопард гэх мэтийн одоо хурдан хөлтөө нэг хурд авахдаа 120-30 км/цагийн хурд авдаг ийм айхтар амьтад бол одоо барьдаг. Цөөвөрчүүн болон арслангууд яг иймэрхүү одоо олз унгаа байж байгаа одоо энэ хурдан хөлтөө амьтдтай таарах юм бол одоо олзыг нь дээрэмдэж авч азныг болоо гэд бас шин мах иддэг тиймэрхүү байдаг. За арслангууд ер нь хэр удаан амьдардаг вэ гэж байгаа. Яг хуу арслангийн амьдралыг ярих юм бол эхний 1 жилдээ одоо төрөөд удаагүй байхдаа нийт одоо зулцгонуудын гүйнгүүдийн 50% нь одоо амиа алддаг гэж байгаа. За ямар нэгэн осол аваар, өвчин, эмгэг, дайсны халдлага, цөөвөрчүүн, шувуу энэ төр гэх зүйлээс болоод нийт төрсөн зулцгын нэг 50% нь бол амиа алдчихдаг гэж байгаа. За ингээд 1 наснаас хойш 2 нас хүрээд ирэхээр өсвөр арслан болно. Өсвөр арслан болоод ирэхээр одоо эрсдлүүд нь бол нэлээд буураад ирнэ. Гэхдээ өрсөлдөгч багийн одоо эр арслангуудын довтлогоонд бол хамгийн түрүүнд өртөж алуулдаг. Мөн ан гөрөө байхгүй хойгуур нь одоо гэр орныгийн цөөвөрчүүнүүдээр цөлмөж ус идэж уудаг ийм амар одоо амьдралын эрсдэлтэй. Тэгэхээр хэдий чиний хүчрэхэг эр арслан байна, төдий чиний бас өөрийнхөө газар нутгийг хамгаалахаас гадна өөрийнхөө үр удам цаашаа үргэлжлэх гинжин холбоогоо хамгаалж идэх гэсэн. Ерөнхийдөө бол яг хуу зэрлэг байгаль дээр яг барь чадлаараа хаан болж одоо жинхэнэ арслан шиг амьдраад арслангийн амьдралаар өгсөн арслангууд нэг 14-өөс 15 жил амьдарсан байдаг. За ихэнх арслангууд бол 4-өөс 5 наснда яг нөгөө сүргээс хөөгдөөд өөрийнхөө одоо бахархал эвслийг байгуулах гэж явж байгаад бас янз янзын арслангуудын гарын шүүс болоод өгдөг тийм тохиолдол байдаг. За яг хуу зоопаркт хорьчихсан байгаа одоо элдв арслангууд бол нэг 20 хүртэл жил амьдарч байгаа. Эднэрт нөгөө нэг байгалийн өдөр тутмын эрсдэл, өвчин, эмгэг, буудлага, алан хядаа энэ төр байхгүй учраас ийм сайхан намбай чивтэж байгаа л босчирч нэг хоол идчихээд буцаж чивтээд нэг хэдэн зураг авахуулаад тухайн зоопарктаа 5 цаас хийж өчөөд байж идэг тийм амьд бол ингээд 20 хүртэл насалчж байна. За арслан хэдэн зулцэг гаргадаг юм бэ гэж их асуудаг юм байлаа. За арслан бол нэг хээл аваад 110 хоног бол одоо өөрийнхөө хээлийг тэгээ хээлээ тээж дуусныхнаар 2-оос 4 одоо гүйн гаргадаг. За арслангийн ороо бол жилд нэг удаа орно. Энэ ороог одоо халууны уйлал гэж байгаа. Яг нөгөө нэг үр тогтох тийм одоо өтрээ одоо саунд тэр химэн нэмэгдээд тэгээд гадна талаас нь ингээд эр одоо арслангийн үр орж ирэх юм бол тэр үр нь ингээд амжилттай сайхан ингэж тогтдог байгаа. За арслангийн халууны үе чинь ойролцоогоор 4-өөс 5 хоног гэж ярьдаг. Тэгээд 4-өөс 5 хоногийн дотор одоо эр арслан эсвэл эвслийн одоо 4-5 эр байлахэд ээлжлээд ерөөсөө эрэм дараагаараа одоо тэр ороо нурцсан халуун байгаа одоо им арслан дээрээ бол гардаг. За ингээд гарч байхдаа ойролцоогоор за би хитээр хийдгээд хэлээд байлаа. Өдөрт 40 илүү 50 удаа тиймэрхүү үйлдэл хийдэг гэж байгаа. Тэгжиж одоо өөрийнхөө үрийг тогтоодог.
Тэгээд 4-5 нэр ойролцоогоор нэг 30-аас 40 удаа гараад байхаар өдөрт бараг өсө зөксөө зөөгөө ээлжилсэн тийм одоо баваа шаваа болдог. За тэгээ яг энэ үед одоо яг тэр өндгөн эстэй эм одоо эслэнгийнхэн өндгөн эс нь 2-4 гарч ирнэ. Яг энэ үед нь одоо орж ирж байгаа эр эсүүд одоо ингээд хинийхэн ч байсан хамаагүй ингээд бэхждэг байгаа. За ингээд 4-5 эр арслан одоо орсны дараа эмэгчин бол одоо ингээд халууны улирлан дуусаад үр тогтно. За энэ үр нь одоо яг хинийх нь 2 найдлах нь 3 найдлах нь ямар ч тийм мэдэх боломж байхгүй. Гэхдээ төрөөд гараад ирсний дараа одоо энэ эр арслангууд адуу шиг араас нь хөөж туугаад очиад алаад үнэрлээ зодоод байхгүй. Ямар ч байсан одоо ах トゥ дүүрэг ч юм уу дүүэл ах トゥ өнтер байлаа гэхэд бие биенийхээ үр удмыг тэгэл хүлээн зөвшөөрөөд одоо хинийхэн ч үр удам байх магадaltaй. Тийм учраас тэгээд яг хөө ингээд явцдаг. За арслан архирдаг уу гэж нэг асуугаад байна. Ер нь бол арслангууд архирн хүрхэн янз янзын тийм хүчтэй хөндөй одоо тийм хол айхтар тийм хүчтэй одоо дөргиосон тийм одоо хөрхрэлтүүдийг бол хийдэг. За энэ ойролцоогоо нэг 7-оос 8 км-ийн зайд бол хүрдэг байгаа. Тэгэхээр одоо арслангийн тулаан ч юм уу одоо нэг нэгэгээ тулаан дуудаж байгааг сонсох юм бол одоо ингээл хоёр талаас ингээд ээлжлэл хүрхрээд байна. Хэдий удаан, хэдий хүчтэй, хэдий гүнзгий хүрхэн төдий чинь одоо чалгатай, чадaltaй, зоригтой залуу эр арслан байна гэдгийг бол багц заална. Зарим эвслийг эзэлэх гээд одоо жишээлбэл 4-5 одоо эр залуу арслангууд одоо өөр хөгшин арслантай каланы одоо хил хязгаар дээр тулж ирээд маш хүчтэй бол одоо хүрхэрдэг. За энэ нь бол тулаан дуудах тухайн одоо хөгшин арсланг одоо янз янзаар өдөж хоргоож оролдох наашааг нь ойртуулж байгаа дотоод оруулж алах гэсэн тийм тактикийн шинжтэй үлээс. За тэгээд чадaltaй чансаатай эр арслан болвол одоо тэр архираад зүгээр амраахгүй байгаа нөхдүүд бол гүйжчүүд эднэртэй алцаж тэднийг уул давуулж хооно. Чадахгүй бол тэгээд одоо дараагийн одоо эздүүдийн тэр архиралт хүрхрэлтийг одоо сонсоод өөрийнхөө эмгчингүүдийн дунд сүүлээ хавьжаад одоо гаслаад хэвтгэхээс арга байхгүй. Ягаад тэгэхээр ингэж хүрхэрж ягаад нэг өдөр очихгүй байх юм бол маргааш нь нутаг дэвсгэр дээр нь орж ирчээд нөгөө өдөр нь бүр хажууд нь төхөж ирээд за тэгээд бүр хэд өдрийн дараагаас бараг хэвтэр дээр нь одоо унтаж амардаг хэсэгтээр нэр хүрхрээд байх хэмжээний одоо тийм айхтар. Хөгшин арслан бол хүрхэрнэ. Гэхдээ хүрхэрж байгаад нөгөөх нь сүулдэ ханиалга болоод сүулдэ геналт гацалт болоод тэгээд ерөөхдөө нам болдог. Яг энэ үед эм арслангууд нь сонсохдоо одоо хөгшин арслан чалахгүй болцсон байна, аимхай болцсон байна, ер нь цаашдаа байхгүй болцсон байна гэдэг тийм хандыг авдаг. Хандыг авсан эм арслангууд яадаг гэхээр одоо тэр хил хязгаарын цаанаас өдөр шөнөгүй 7-8 км-ийн цаанаас одоо ээлжиж хүрхрээд байгаа залуу эрчүүд дээр өөрсдөө очиж бас наануу цаануугаад хил гаталж уулзаж баваа шаваа энэ төр хийх тиймэрхүү асуудал байдаг. Тэгээд тэгж эмсүүд нь тэгж тойрч явж байгаа буцаад өөрийнх нь калаанда ирэхэд бол хөгшин эр арслан одоо өөрийнхөө эм арслангуудаас өөр одоо залуу арслангуудын үнэрийг олж авах юм бол өстой хагартлаа ууралдаг. За ингээд бүлэг дотрооч пижгэлдээд унана. Тэгээд нэг мэдхэд заримдаа одоо эр арслангаа үлдээгээд эмс хүүхнүүд нь нөгөө арслангууд руу яваад очдог. Нөгөө хэд нутаг дэвсгэр дээр нь баг барьж аваа бавж шаваад бүр сүулдэ ингээд ойртчихдаг. Тэгэхээр хөгшин эр арслан яадаг вэ гэхээр нэг бол үргэлжлүүлээд одоо тэднэртэй зодтолж амиа алдах, үгүй бол одоо тэр бүх зүйлийг үлдээгээд өөрөө золбон буюу тэнүүлчин арслангийн замыг хөөж одоо аяхаа олонд олохын төлөө тэгээд зовлонтой амьдралыг бол туулдаг байгаа. За ерөнхийдөө нэг юм арслантай холбоотой гой юмуд бол байгаа. Тэгээд цаг заваа оруулаад би та бүхэндээ гой дэлгэрэнгүй яриад яваад байна. За арслангууд энэ ховортчихсан юм уу гэдэг байгаа. Арслангууд бол 1990 он 1900 оноос хойш бол амар олон ховортчихсан. Жишээлбэл одоо Танзан гэхэд одоо 2000 арслан байгаа гэж ярьдаг. За өмнөд Африкт хэд байгаа мэдгүй. Крюгерийн үндэсний цэцэрлэгт бас нэг 4-5 мянга байна уу ямар ч үсэн арслангуудын тоо бол ерөнхийдөө сүүлийн 100 жил нэг 70-аас 80% бол буурсан гэж байна. Цагтаа 100 мянган арслан байсан гэж одоо ярьдаг тийм тэмдэглэгээ судалгаа бол байдаг. Тэгэхээр цаашдаа бол арслангууд буурна, Африкт ярьж буурна, юу хаач буурна. Тэгэхээр зоо паркт байгаа хэд арслангуудаа хэдүүлээ харж л одоо арслангийн тэр
хөт цог золбог бол хана. Гэхдээ яг зоопаркийн одоо сориггүй арслангууд бол яг тийм хандсан тулцсан арслангууд биш. Яг байгаль дээр жинхэнэ бүр бацаан байхаасаа дээш алан хядаан өхөл хагцал наануу цаануу уналт бусалтыг үдцэн өдөр болгон одоо тэ идэж уух амныхаа төлөө амиа 50 байж одоо алдцдаг. Арслангийн аяг хоол амныхан үнэтэй байдаг гэж ойлгож. Та бид нар одоо хоол ундаа яг ээж аваасаа ч юм ингээ бэлдүүлээл юу ч бодохгүй байдаг чинь. Арслан бол тийм байхгүй. Бэлдээд өгөх аав ээж нь хөөгөө явуулчихна. Өөрөө нэг бол одос хүртээ зодтолж байгаа алуу болно. Нэг бол гэмт, нэг бол одоо нэг халуун цус уун өөрөө байхгүй. Ингээд нөгөө хоол нь маргааш ингэж нөгөө дээр ахаал гар. Яг энэ нэг юм тамийн тойрог шиг амьдралын холбоо одоо тийм хүс тэжээлийн эргэлт бол ингээд зогсолтгүй хэдэн мянган сая жил одоо ингээд Африкийн хавтгаад бол явж ирсэн байна. За арслангууд бол ховорцсон, үнэхээр ховорцсон. Амьдрах орчны алдагдал, хулгайн одоо тэ элдв янз янзын өвчин, зовлон, зодоонуудээс бол асар их одоо багасч. Тэгээд хүн амьтныг хамгаалахын тулд одоо энэ арслангуудыг нэлээд шахаж одоо тий янз янзын одоо тариа будаа мал аж ахуйн тэрийг эрхлээд арслангуудын бэлчээр ирэлдэг газар нутаг бол нэлээд хумигдахын эргээр одоо бусад фрайдууд буюу одоо энэ бусад арслангийн эвсэл холбоодуудын одоо хоорондын за шахагдаж бие биентэйгээ толхилцох. Одоо нэг сар ч юм уу 2 сард нэг 2 фрайд хоорондоо зодтолдог бол 14 10 хоног ч юм уу ингээд зодтолдоод байх хэмжээний тийм ойрхон. Ингээд зодоон болгон чинь заавал нэг арслангийн цус ч юм уу нижгээд арслангийн цус за тэгээд тэрийг дагаад одоо тэг ялагдсан талын одоо эргүй ингүүдийн цуснууч бол одоо тэргээр бол зогсохгүй их асгарч уулздаг цусан далаа болдог. За ер нь хэдэн төрлийн арслан байдсан болоо гэж хүмүүс бас их сонирхдаг байх. За нэг төрлийн арслан бол байдаг. Арслан гэдэг чинь зөв нэг төрлийн одоо муур явгын амтан. Гэхдээ бие махбод бол зан үйл онцлог газар нутаг энэ төр зүйлээсээ болоод арслангууд ч юм шал өөр одоо тий одоо жанрын байдаг. За бүр сүүлдээ Европод хүртэл арслан байсан гэж ярьдаг. Энэтхэгт хүртэл арслан байсан. Тэгээд энэ тулгаараа янз янзын шахан наханаас болоод одоо ин Африк руу ерөөхдөө түгэгдээд одоо Африк ч бас дотроо арслантай газар ч гэж байгаа, арслангүй газар ч гэж хүртэл байгаа. Ингээд ерөөхдөө ийм алаг цог олчихсон байж байгаа шүү. Өмнөд Африк, Төв Африк, за Хойд Африкаар бол байсан гэдэг нь одоо байхгүй болчихсон. Ерөөхдөө ингээд цаашлаад байх юм бол ерөнхий янз янзын болно. Арслан бол яг Африкийн тухайн бүс нутгийнхаа экосистемийн бас гол тоглогч гэж ярьдаг. За цөөвөрч нь бол одоо тэр арслангийн үлдээсэн бусад хоолундыг идэх, ясмасын дүүж идэх гэх мэтээр хүн болгон одоо тэ амтан болгон өөрсдөө Африкийн тэр хавтгаад өөрсдийн гэсэн тийм үүрэгтэй амьдраад үхээд дуусж байгаа энэ хэн хугацаанд ямар ч байсан одоо Африкийн экосистемд хангалттай ажиллагаа үйлдээд явж гинэ гэж бас ойлгож болох хэрэгтэй байгаа. За арслангууд ер нь ямар хуу жинтэй яадаг ийдий гэж хүмүүс их асуугаад байдаг. За арслангууд нэг за ийм арслангууд нэг 150-аас 180 кг, за 90 арслангууд нь 200-аас 400 кг хүртэл янз янзын тийм арслангууд байдаг. Тэгээ арслангууд чинь өдөрт нэг ойролцоогоор 40-50 кг мах идэх гэдэг. Энэ махыг идчих юм бол одоо нэг өдөртөө одоо тэ 2 өдөртөө ч юм ингээ сайхан хоол идэхгүй зөө суугаад босоод унтаад хөвдөд байгаад байдаг. Тэгээд арслангийн сүрэг хэдий ч нэ том байна төдий ч нэ асар их хэмжээний мах хэрэгтэй болно. Тэгэхээр тэр махыг яг үг нэгээс 2 одоо од сүхрийг унгааж иж хамгийн сайн мах бол одоо од сүхрийн мах байдаг. Тэгээд тэрийг идж байгаа арслангийн цулцгууд хурдан том болно, байр суун зодоонуудтай сайн болно. За одоо сүхрийг агнж байгаа тэр үйл явц өөрөө байлдааны маш том одоо сургуул алан хядааны жинхэнэ үндсэн техник болдог ийм байгаа. Тэгэхээр одоо зоопаркад байгаа хүний гараас бэлэн хоол идээд одоо гизээлээд хөвтөж байгаа арслангуудыг байгаль дээр аваачих юм бол зүгээр цөөвөрч хонд зодуулаад дуусна. Цөөвөрч хондоо хэрхэн алцах, тэрийг хэрхэн барих, хэнийг нь унгаах, хэнийг нь хаанаас нь хазах ямар ч тийм анхан шатны байгалийн инстинкт байхгүй. Гэтэл Африкт өнөөдөр тороогоо шоогоод үлдчихсэн одоо тийм энэ хиймэрт арслангууд бол одоо эр зөргийн дойл төсвөр төвчээр одоо бүр барагдчихгүй их ундраг байдаг. Ийм учраас одоо Африкийн Танзан, Кен одоо өмнөд Африк зэрэг улсууд одоо энэ арслан үзүүлээ гэдэг тийм аялал сафаридууд их явуулдаг. Тэгээ мөнгө төрхтэй хүн байвал одоо ийшээ яваад бас жинхэнэ байгалийн арслан хэрхэн ан хийж, хэрхэн хөрхирж байгаа, хэрхэн одоо тэ эм арслангаа эзэмдэн талхилж одоо үр удмаа зоож байгаа тэр бүх одоо тэр гой экшн зүйлүүдийг бол харах тийм боломж байдаг байгаа. Тэгэхээр манай нэг сонсогч бас хэлсэн мэс одоо 6-7 сар үед арслан жинхэнэ амьд арслан очиж харнаа тэнд очиод
эргээд бас нэг хөрхөн бичлэг хийнэ энэ төр гэж ярьжсэн. Тэр хүн маань сонсч ивэл одоо тэр бичлэг энэ төр бас яаран сааран оруулаарай. Үнэхээр тэр чинь Тичиадан хүлээж байгаа гэдгийг хэлье. За арслангууд ер нь яа тийм бүлгээр амьдард юм уу ганц нэгээр амьдард юм уу гэж хүмүүс одоо ганц мод одоо тий гал болохгүй гэдэгтэй адилхан ганц арслан болоод одоо ингээл хизээч гал болохгүй гэхдээ яг гайхамшиг гэж байдаг болвол төөрч явж байгаад нэг өөр золбон арслантай нийлээд хоёулаа бол тэнж явж байгаад одоо тэг гөгшөрч өгөх гэж байгаа одоо тийм хөгшин арслантай таараа тэрийг зодож нүдэж алаад одоо эмс хүүхнүүдийг нь эрхэндээ хийгээд тэгээд энэ дээр нь үеэлэн ч юм ахад ч юм уу найзууд нэмэгдэж ирээд ингээд нэг хурган хөөрхөн одоо тийм одоо тий бахархлууд бий болох бас тийм хагадлалтай. Гэхдээ бас хэцүү. Ямар ч байсан арслангийн амьдрал зүгээр амьдрал гэдэг чинь өөр алаан. Амьдрахын тулд одоо өдөр шөнөгүй тэмцэлттэй. Ерөнхийдөө одоо хойд наснд арслан болж бити төрөөсөө л гэж залбирал та бүхэн одоо тий наашаага 5-10 цаасаа чулуудаад ингээд явж явах хэрэгтэй. За тоглосон. Нэрэ хандив өгж байгаа нийт сонсогч нарт бол үнэхээр их баярлалтай шүү. Та бүхний одоо тий оруулж байгаа тэр хандив тусламжийг бол дандаа зөв зөвлөж байгаа. Ариг тайм хүүхэн юу гэдэг тийм буруу юмд алцчихсахгүй дандаа өөрт хэрэгтэй. Тэгээд дандаа тийм позитив энергитэй юмд бол зарцуулдаг. Тэгээд та бүхнийхээ хайр халамжинд бол үнэхээр их баярлаж явдаг шүү гэдгээ бас дахин хэлье. За ингээд арслангийн түүхтэй холбоотой арслантай холбоотой онц сонирхолтой гой одоо тий асуулт мэдлэг тусаал нэмрийн одоо тий хөрхөн зүйлүүдийг бол та бүхэнд ярьлаа. Тэгээд өмнөд Африк болон ерөнхийдөө Африкийн экосистемийн тэнцвэрт байдлыг одоо энэ арслангийн сүргүүдийн тий одоо энэ бүтэц зохион байгуулалт алаан хятад бол үнэхээр алтан балансын одоо барьж идэг. За тэр сүргийн год сүхрийн ч гэдэг юм уу янз янзын экосистемийн одоо амьтдыг барьж унгаах, хөгшин амьтдын цөөлөх, хөгжтэй одоо тэ зовлонтойг явуулах, суулгах гэх мэтээр одоо ингээд цэвэрлэгээний ажлыг бол маш сайн хийдэг. Тэгээд энэ арслангуудын буянд бас олон одоо энэ амьтдын сүргүүд шилмэл хിവэрээ одоо ингээд шалгарч одоо ингээд та бүхэн харддаг шүү дээ. Ингээд уул усаар дүүрэн одоо сүхэр гөрөөс тахих ингээд давхилдж идэв. Тэр дунд одоо доголж байгаа ядарч байгаа тийм ямар ч амьтан байхгүй. Ерөөсө баг шилмэл хурд шилмэл сүргийг бол одоо ингээд уйж сойж байгаа амьтд ч юм бол одоо энэ арслангууд юм байна гэдэг тиймэрхүү анзааны ойлголтыг ол авчих хэрэгтэй. За арслангуудыг ингээд хин араас нь төрж хөөж бас ингээд түлхээ баадуудаад байна гэвэл нөгөө цөөвөр чоннууд гэдэг чинь өөрөө бас айхтар тийм догшин амтан арслангуудын ганц нэг юм явж барьж явж байгаа толгой төрөгийн тастаад идэж уугаад бас хөөрхөн наригчдаг. Ээж аав нь тэнд од сүхэртэй доцолж байгаа хойгоор нь үр цул цагийн цуснаштай нойлоод байж явах жишээний одоо тамийн амтан тамдаа жаргалтай буюу ийм амтан байдаг. Тэгээд ир эмэнд мэдэгдэхгүй яс хүртэл одоо шажигнуулаад жажлаад идчихдэг. Тэр цөөвөр чонны одоо түүхгүй түүхүүд дээр бол байгаа. Та бүхэн бас сонирхол сонсоод байх болно. Сонсоод дэжс болно. За ерөнхийдөө арслангийн одоо тоо толгой багасхын хэрээр алуурчин одоо хулгайн антай чид бол их байна. Тэгээ энэ хүмүүсийг одоо яадаг вэ гэхээр нөгөө нэг янз янзын улсуудаас одоо тий арслангийн тим юм сайн арслангийн төмсгийг хөлхүүлтэйг арслангийн хумсыг нүхлээ зөөвөл одоо яадаг ийдэг гэдэг нэг тиймэрхүү мухар сүсэг одоо ингэж байгаль эко орчинд ийм халгаатай бусад амьтдынхаа одоо үхэл амьдралаар өөрийгөө хамгаалдаг иймэрхүү одоо юм хоцрогдсон ёс заншил маншлыг одоо таягдан хаяхгүй бол одоо хулгайн ангийн гол зорилго нь арслангийн тим ийм бөөр одоо чалхан цай ингэж галзуурч хайж одоо ингэж мухар сүхээр ингэж явсаар гоод ингэ нэг цөөрүүлж байгаа. Тэрнээс биш одоо үед идгээ тарвагшч юм ингэ идэж уух гэдэг юм ерөөсөө байхгүй. Тэгэхээр хэдүүлээч гэсэн одоо энэ Африкт болоод байгаа үйл явдал Монголд бас энэ хулгайн ан энэ төр янз янзаар одоо өргөжөнд хилээд ингээд хүн амьтан ингээд яваад байгаа энэ бүх зүйлтэй хэдүүлээ бас тэмцэх хэрэгтэй. Яагаад тэгэхээр мухар сүсэг бидний мухар сүсгийн одоо тий хохирогч нь мөрөөрөө байгаль дээр амьдраад байж байгаа амьтад байхасгүй л гэдгийг би хэлээд байгаа. Тэгэхээр та бүхэн альва юмд идэхдээ шинжлэх ухаантай одоо баг зэрэг мэдлэгтэй тий одоо бодох санах ёс зүйтэй байгаа ч гэдгийг бол гуйгаад байгаа. Тэгэхгүй юусоо юм болгоныг амарчлаад тэгдэг гэсэн ингэдэг гэсэн манай нэг хөгшин хүн тэгж хэлсэн тэр л үнийг хэлж байгаа гэж юмд бити одоо залхуу хандаач гэдгийг бас одоо энэ хөө контентуудаараа бол
хүссэж те уриалж байгаа. Тэгээ та бүхэн таалагдсан бол комент хэсэгт бас ингээд мартаж санахгүй сайхан бичээд яваарай. Бичээд явахгүй бол нөгөөд чи юу яадаг шүү. Дараагийн одоо он сонирхолтой гоё түүхүүд ар араасаа шууд залгаад орж ирнэ. Тэгэхээр та хэдий нөгөө нэг энэ контентээ сонсож байгаа зүйлүүдийн тэр инерт динамик энэ төр чи алдагдаад яваад мартагдах тийм магадлалтай. Тийм учраас та бүхэн аюу хөөрхөн яг ингээд сонсож байхдаа бичээд явах юм бол бүр хөөрхөн харагдана. За арслангууд одоо хүнтэй зөрчилддгүү, зодтолдгүү, хүн амьтандаа тааралдвал яадаг вэ гэж байгаа. За мал аж ахуйн болон менежмент, уул уурхай, газар тариалангаас болоод хүн одоо арслан хоёрын хооронд бол нэг биш удаа нүүр хамаарал тулж байна. За мэдээж хүн гэдэг амьтан буу шидэн байхгүй, хутга шүүг байхгүй арслантай тааралдах юм бол аха баяа болно. Аха баяач хижээлж амжихгүй эсвэл одоо хүзүүгээр чинь шууд ганцал хазна. Хазахад бол шууд одоо тэр нөгөө нэг цаабогийн хүн идэг чин тэр ярьдаг дээр бол юу гэж ярьдаг гэхээр тийм том амтай амьтанд хазуулахад толгой дагцыг бяц хаздаг. Хүзүү мүзүүнээс хазлаа гэхэд шууд эгэн мэгмээр нэгт хазна. Одоо тэр нохоо шиг ингээд нүхэн хороод ингээд тийм байхгүй. Гиз мэзнээс хазлаа бол зөв хүү татна, тас татна. Тийм хэмжээний одоо өндөр гаралтай. Тэгээ тэрийг татаж зулгах одоо өндөр чадвартай ийм айхтар амьтад байдаг. За тэр савар мауртанд зохиулах мохолгол хэцүү. За аялал жуулчлалыг бол би түрүү ярьсан тий. Аялал жуулчлалыг одоо очиж үзээрэй. Одоо магадгүй 100 жилийн дараа арслан гэдэг амьтны зөвхөн зоо паркад харах бас магадлалтай. Тийм учраас та бүхэн боломж олцоо байх юм бол Африкийн Крюгерийн, Саби Сандийн одоо Масай Мара тий одоо та бүхний чихэнд бол одоо гоё сонсогдож байгаа бас тийм Танзаны ч юм уу ийм үндэсний дахин цаазд газруудаар яваад бас үзчихэхэд бас тий бас хөөрхөн бас гоё селфи болно гэж би бол боддог. За ингээд судалгаа хяналт шинжилгээ аюулгүй байдлыг одоо тухайн улс орных нь арслангийн сүргийг хамгаалах тий янз янзын тийм спедиц баригад одоо аюулгүй албаны ажилтнууд байдаг. Тэгээ буу зүсэг барьсан дагаад бас явж идэг байгаа. Тэгэхээр арслангийн популяцийг судлах, хянах, тэдний зам байдал, эколог тий динамикийг илүү сайн ойлгоод тэрэн дээр одоо тулгуурласан стратеги боловсруулж одоо арслангийн сүргийн үржлийг түргэсгэх нэмээд одоо тий шилмэл сүргийг одоо ингэж авч үлдэх янз янзын тийм одоо бодлого энэ төр явж байгаа боловч одоо тэгээ бас сансаар болохгүй арслангийн тод болгол огцсон одоо буурж байгаа гэдэг. За ингээд ерөнхийдөө өнөөдөр та бүхэндээ тий арслан гэж ямар амьтан байдığım бэ, яадığım бэ, ийдığım бэ гэдгийг бас хөрхөн хитэн одоо тий ингээд маягаар оруулж байна. За тэгээ дараа та бүхэндээ энэ арслангийн том прайд буюу бахархал, эвсэл, ирчүүдийн нэгдэл, эв нэгдлийн одоо тий гой түүхүүдийг шууд одоо бахархал бүрээр нь ингэж базаж ингэж тоочголж байгаад яриад явна. Тэнгүүд ярьж байгаа гой түүх болгон хоорондоо ямар нэгэн байдлаар одоо холбогдно. Жишээлбэл Мапого тэгэл тий янз янзын одоо арслангийн тий сүргүүдийн одоо хоорондоо толгилцж ийсэн, тэдний хооронд үргэлж ийсэн, өсөж ийсэн тэр азгүй явдлууд энэ төр гэдэг. Арслангийн сүргийг ухахад тусам одоо улам сонирхолтой болгоно. Азгайг бол тултал хүргэдэг. Тэгэхээр та бүхэн одоо ажил дээрээ машин тэрэг унаад төгжрэлч юм зөксөж явахдаа гоё түүхэд суугийнхаа ийм гоё энергитэй, хүнд хэрэгтэй, үлдэцтэй, сонирхолтой гоё түүхүүдийг бас сонсож байгаа. Тэгээ одоо элдв гэмт хэрэг хүчин танхай юмнуудыг сонсоод та бүхэн бол үнэхээр залхсан байгаа байх. Тэгэхээр цаашдаа хэдүүлээ аль болохоор эерэг байх гэж одоо хичээе. Тэгээд гоё түүхүүд суугаад дэмжээд цай кофений мөнгө ингээ харамгүй өгдөг. Тэр тусмаа те өөртөөгөө 200 төгрөг, 1000 төгрөг, 400 төгрөгөөр хүртэл өгдөг. Энэ бүх хүмүүст үнэхээр их баярлалдаг шүү. Тэгээд та бүхний нэр болгоныг цохоод, данс болгоныг цохоод хийнэхээр бол асар урт хэмжээний бичлэг болно. Тэгээ өөрийнхөө нэрийг сонсохын тулд одоо өмнөх 100 хүнийхээ одоо нэр ус одоо тэ банкын ингээд сонсно гэдэг танд ч уйдгартай, надад ч уйдгартай юм байх учраас би зүгээр шууд ингээд бичлэг хийж явахдаа баярлснаа илэрхийлээд явах юм бол надад амар гоё байна. За тэгээд та бүхний минь туслан дэмжлэг тэгээд сонсдог энэ үзэлт хандлт ч юм бол намайг үнэхээр бас их одоо хурцсалж цаашдаа зогсоо зайгүй юм хийх тийм гэдэг ирч хүчийг бол өгсөөр байгаа. За ингээд өмнөд Африкийг одоо донсолгож байсан алдартай бахархал, эвсэл ирчүүдийн тухай ба тэдний өнгөрсөн ба одоо ирээдүй те тэр нийгмийн тухай та бүхэнд онц сонирхолтой гоё түүхүүдийг ар араас угсраад оруулаад явнаа. За ингээд
дараагийн гоё түүхүүдээрээ хэдүүл эргээд уулзъя.